Чанарын эрэлт нэвтрүүлэг нь хэрэглэгчийн хүнснээс үүдэлтэй аюулаас урьдчилан сэргийлэх, мэдлэг мэдээлэл олгох зорилтын хүрээнд Сэнэг телевизийн санхүүжилт, мэргэжлийн хяналтын ерөнхий газрын дэмжлэгээр бүтээгдсэн контент юм. Нэвтрүүлэг нь аль нэг компани аж ахуйн нэгжтэй хаалтын болон сурчлагын гэрээ хийгээгүй болно. Сэнэг телевиз, мэргэжлийн хяналтын ерөнхий газрын хамтын бүтээл. Эрүүл бүхэн эд баялгаас илүү үнэтэй. ЧАНАРЫН ЭРЭЛД. Үзэгч та бүхэндээ энэ цаг мөчийн мэндийг хүргэе. Сэнэг телевиз мэргэжлийн хяналтын ерөнхий газрын хамтран бүтээн хүргэж байгаа чанарын эрэлт нэвтрүүлгийн маань цоо шинэхэн дугаар эхлэж байна. За хүнсний аюулгүй байдал бүтээгдэхүүний аюулгүй байдлын төлөө зогсож байгаа энэхүү нэвтрүүлгийг технологич инженер Санжир болон сэтгүүлч Тэгш Жаргал миний бие үзэгч та бүхэнд хамтран хүргэх болно. Бид энэ нэвтрүүлгийг бас олон шалтгааныг дурдж байна. За Монголын экспорт импортын хүнс бодлон үйлчлүүлэгчдийн хөдөлгөөн авч байгаа хүнсний бараа бүтээгдэхүүн чанарын шаардлагыг хангаж байна гэдгийг одоо харуулах бодитоор үнэлт өгж та бүхэнд зөвлөгөө өгөх зорилгоор нэвтрүүлгийг хийж байгаамаа. Тэгэлгүй яах вэ? Тэгэд бид нэвтрүүлгийнхаа хамгийн анхны дугаарт дэлхийд даяар шингэн алт гэж нэрлэгддэг хүний биед хамгийн сайн одоо бүтээгдэхүүнүүдийн нэг гэж нэрлэгддэг зүгийн балыг шинжилгээр сонгож авсан юм. За тэгэхээр манай улсын хувьд бол маш олон төрлийн импортын болон дотоодын үйлдвэрийн зүгийн бал за мөн хувь хүмүүсийн гаргаж авч байгаа зүгийн балнууд өнөөдөр зах зээл дээр худалдаалагддаг. За тэгвэл бид энэ удаа импортын 3 төрлийн зүгийн бал за мөн дотоодын үйлдвэрийн 3 төрлийн зүгийн балыг за шингэн шар зүгийн балыг сонгож авсан байгаамаа. Ингээд энэ удаагийн чанарын эрэлтээр ямар болонгуудыг та бүхэнд үзүүлэхээр бэлтгэснийг одоо товчоор хүргэе. Нэвтрүүлгийн багийнхны сонгосон 6 төрлийн бүтээгдэхүүнд иргэд ямар үнэлгээ өгсөн бэ? Хамтд зөвлөгөө болон зөвгийн балаар гэрээ нөхцөлд хийж болох хүнс болон гоо сайхны зөвлөгөөг мэргэжлийн хүмүүс хүргэнэ. Хөдөлгөөний шинжилгээ. Иргэдэд худалдаалж байгаа зөвгийн балны савлгаа зааварт юуг анхаарах ёстой вэ? Манай улсад гарч байгаа нийтлэг дутагдал. Мэргэжлийн хяналтын ерөнхий газрын харьяа үндэсний давлгаа лабораторийн шинжилгээний хариу ба дүгнэлт. Зөвгийн балтай холбоотойгоор өнөөдөр эдгээр мэдээллийг хүргэх болно. За нэг үеийн бодвол дэлгүүрүүдийн дангуун дээр одоо экспорт импортын олон төрлийн төрөл бүрийн савлгаатай олон өнгийн зүгийн балнууд борлуулагдах болсон. За зүгийн балыг одоо сайн л гэж бид нар тусаад байдаг болохоос ямар учраас ийм өнгөтэй, ямар учраас ийм энэ зүгийн балыг бид хэрэглэх шаардлагатай гэдгээ сайн мэддэг. Иймээс бид бол одоо энэ ямар цэцгээс тоос хүртнээс хамаарат зүгийн бал маань олон өнгийн үнэр амттай өнгөтэй байдаг. Тэгэхээр энэ удаагийн нэвтрүүлгээр бид одоо шингэн шар зүгийн балыг сонгон одоо үзэгчдэд танилцуулах гэж байна. Зөгийн цэцгсийн дэлбэг дамж нисгтэй бал цуглуулж тэрнийг бэйдэ ферментчүүлэн гаргасан өндөр ичлэгтэй бүтээгдэхүүнийг бал хэмээн нэрлэдэг. Дэлхий дээр хүн, баавгай, тоншуул, шувуу зөгийн балыг нийтлэг хэрэглэдэг. Зөгийн баланд эрдэсийн агуулмж, витамин, амин хүчтэй дэлбэг байдаг бөгөөд хүмүүс талах, бялуу, сүү, тариг зэрэг бүтээгдэхүүнтэй холж хэрэглэнэ. Мөн орчин үед кофе болон санд сахарын оронд зөгийн балыг түгээмэл хэрэглэдэг болжээ. Монгол улсад Сэлэнг аймаг болон нийслэлтэй ойрхон зөгийн үйлчилгээний газрууд байдаг ч гэсэн үйлдвэрийн аргаар гаргаж авсан мөн импортоор орж ирсэн зөгийн балыг иргэд нийтлэг хэрэглэж байна. ЧАНАРЫН ЭРЭЛД. За мэдээж манай нэвтрүүлгийн хамгийн анхны буулан бол иргэдийн өгч байгаа үнэлгээ ямар байна вэ гэдэг нь сонирн байна. Ягаад гэвэл иргэд бол мэдээж бүтээгдэхүүнийг хүртэгчд учраас шууд явж байгаад л гаднах сав баглаа боодлын ч юм уу эсвэл худалдагчийн зөвлөсний дагуу худалдан авдаг тийм үү. Гэтэл энэ дотор ч бас асуудалтай зүйлүүд олон байдаг байх нэ. Тэгээд иргэд энэ олгоныг мэдж гин үү? Иргэд ер нь сонголт хийхдээ зүгийн балны юунд нь илүү анхаарч ямар дүн тавьдсан бэ гэдгийг хэлэхэд бид нар сонирхсан байгаа. Ингээд иргэдийн амталгаа болон анхаарлаа хандуулна. Зөгийн бал дархлаа дэмжих хамгийн шилдэг бүтээгдэхүүн учраас борлуулалт ихтэй байдаг. Нэвтрүүлгийн багийнхан энэ удаад 6 төрлийн савлгаатай зөгийн балыг авсан юм. Нэгдүгээрт хоосон хооны энэхүү зөгийн бол нь хятад улсаас манай улсад импортоор орж ирж зарагддаг. Дотоодын үйлдвэрийн газар шин зөгийн бал. Оросын холбооны улсын Краснодар Травын нэртэй импортын зөгийн бал. Дотоодын үйлдвэрийн Видан нэрийн зөгийн бал. Дотоодын Багро цэвэр зөгийн бал. Польш улсад үйлдвэрлэсэн Миспиол Мёд нэрийн импортын зөгийн бал байлаа. Хэрэглэгч гэдэг бол хамгийн чухал хэсэг учраас бид нэн тэргүүнд иргэд дээрх 6 зөгийн балыг амтлаад ямар дүгнэлт хийснийг сонирхцгоё.
Нэг зүйлийг анхааруулж хэлэхэд бид амтлагааны үеэр ямар ч бүтээгдэхүүний сав баглаа боодыг харуулахгүйгээр кодолсон бүтээгдэхүүнийг ижил хэмжээтэйгээр дээжилж тавьсан юм. Зөгийн балыг байнга хэрэглэдэг. Хамгийн таалагдсан самартай зөгийн бал шинэлэг сонирхолтой юм байна. Хамгийн чихэрлэг нь 4-р ширээ юм шиг байна. Самартай зөгийн бал айгүй их таалагдчихэ. Тэр хамгийн тэр их зөөлн жах эсгэлэнд онцгойч юм уу бодогч. Зөгийн бал ямар байвал илүү сайн гэж боддог вэ? Өтгөн байвал л их сайн гэж. Гэхдээ нэг ялуун биш тий. Нэг яг л тийм зөгийн балгын нэг тийм амт идэг шүү дээ тий. Яг тэрүүгээрээ л ивэл надад гоё юм шиг санагддаг шүү. Таригтлахаа зүрх мөрөх гэдэг тийм сайжруулдаг гэх тэрийг давдаг шүү. Энэ бол хамгийн солбор нь. Энэ 1-8-ийн ширээнийхээс. Би голцоо сэлэнгээс дүүгээс авчдаг шамрын зөгийн бол тий тэрийг л байг хэрэглэдэг. Тий орсон зөгийн бол бас нөгөө зүрхний биенд сайн гэдэг холцтой зөгийн болнууд бас хэрэглэнэ. Тий. За өнөөдрийн амтлагааны сэтгэл ямар вэ? Өнөөдрийн амтлагаа бүгдээрээ сайхан амттай зөгийн болны амттай сайхан байна. Сулбар гэдэг тэлчгээд чинь 2 номерын зөгийн болны жоохон ямар амттай юм өрөөдөг. Тий. Таалагдаагүй амт байдаг шнэ хүнд тийм амт. Шамрын бол хамгийн сайн. Тэгээ зөгийн болч одоо бид нар танихад бицүү. Сүүлийн үеж их сайхан магартай болцсон биз дээ. Тий. Би бол өглөө хүн осон тээж уудаг. Тэгээд сайдаа сайхарын оронгоор хийж уудаг. Ер нь юугаар нь харсан чи энэ таалагдж байна? Амтаараа юу эсвэл өнгөөрөө юу? Амтаараа. Та ер нь зөгийн балыг хэрэг хэрэглэдэг вэ? Байнга хэрэглэдэг. Би энэ 5 номерт энэ арай л өөр амттай юм шиг санагдаад. Манай амтлагаанд 20 гаруй иргэд оролцсон юм. Тэдний дийлэнх нь 5 номерын зөгийн балыг тааламжтай амттай байна гэж дүгнэлээ. Харин 1, 2, 4 дахь бүтээгдэхүүнийг хэтэрхий жихэрлэг, амт сул, гашуун гэсэн үндэмжээр үнэлсэн юм. Чанарын ЭРЭЛД. Чанарын ЭРЭЛД нэвтрүүлэгтэй хамтгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. За тэгэхээр бид та бүхэнд иргэд одоо бидний сонгож авсан 6 төрлийн зөгийн баланд ямар оноо тавьсан бэ гэдгийг одоо нэмэлт хасалт хачиргүйгээр үзүүлэхийг зорилоо. За тэгвэл нэвтрүүлэг маань мэдээж нэвтрүүлгийн багийнхан сонгож авсан бүтээгдэхүүнийхаа дээжийг яг одоо мэргэжлийн хяналтын лабораторид хүлээлгэн өгч байгаа. За лабораторийн шинжилгээний хариу гарах зуур бид бас зөгийн балтай холбоотой бусад мэдээлэл зөвлөгөөг үзэгч та бүхэндээ хүргэхээр зорж байгаамаа. Тэгэхээр санчаархаа зөгийн бал одоо дотроо бас олон төрөл байдаг гэж юм л та. Тэгээд рапсны одоо үрнээс гаргаж авсан, цэцгийн үрнээс гаргаж авсан, эсвэл үйлдвэрт найруулсан гэ янз янз байгаад байх шиг байгаа юм. Тэгэхээр яг технологичийн хувьд та иргэдэд одоо зөгийн балыг сонгохдоо яах ёстой гэдэг зөвлөгөө өгөх вэ? Жишээлбэл энэ зөгийн бал гэхэд доороо тунцсан, би бол энийг хизээч шууд сонгохгүй юм байна. Яг хөө ихлээр энэ зөгийн балны сахар 2 янз байдаг. Нэг зөгийн бал маань глюкоз болон фруктоз гэсэн 2 одоо нэг нь жимсний сахар, нэг нь чихрийн сахар гэсэн 2 сахараас бүрдэж байдаг. Тэгэхээр чихрийн сахар маань өөрөө хөрөх тусам хүйтэн температурт сахаржилт явагдаж шүү дээ. Тэгэхээр эн чинь бол глюкозтой хэсэг нь сахаржилт явагдаж байна, фруктозтой хэсэг нь одоо шингэн байна гэж ойлгож байна. За ингээд нэвтрүүлгээ үргэлжлүүлээд бүгдээрээ амтд зөвлөгөө болонда анхаарлаа хандуулцгаая. За тэгэхээр манай технологич инженер Санчар маань студиэс та бүхэнд зөгийн балыг ашиглаж юу хийж болох вэ гэдэг зөвлөгөөг өгнө. За үргэлжлүүлээд бид бас зөгийн балтай цай бэлтгэх арга, за зөгийн балыг гоо сайханд хэрхэн одоо хэрэглэж болох вэ? Зөгийн балаар татлах хийх үү, нүүрэндээ маск бэлтгэх үү гэдэг эдгээр зөвлөгөөнүүдийг багцлан амтд зөвлөгөө болонгаар хүргэхээр шийдсэн юм а. Ингээд зөгийн балны мэдээлэл үргэлжилж байна. За чанарын ЭРЭЛД нэвтрүүлгийн хамт зөвлөгөө болоо эхэлж байна. Өглөөний хоолнд бид бүхэн зөгийн балыг яаж ашиглавал болох вэ? Зөгийн балтай одоо хушигтай одоо энэ бичээнийг яаж бэлдэх аргыг, яаж хурдан бэлдэх аргыг зааж өгье. За тэгэхээр эхлээд бид бүхэнд одоо хушиг хэрэгтэй. За хушгаа бид бүхэн бүгдээрээ сайхан одоо бол одоо дандаа ийм чөмгөн бэлэн чөмөг ирдэг болцсон. Зах зээлд маань тийм учраас чөмгөө эхлээд жижиглээд боломжийнхоор жижиглээд за үүн дээр синамон хамтлагчаа нэмнэ. Халууны 4-1 эртэйг хийгээд за үүн дээр зөгийн балын энэ бол маш хурдан бэлтгэгдэх арга байгаа. За зөгийн балнаасаа хушган дээр хийгээд за ингэснийхаа дараа сайхан ингээ хутгаад өгч.
За тэгэхээр зөгийн бал маань энэ хушгын маань синамамтай хамтдын маань тохируулаад ингээд нэгэн төрлийн ийм зуурмаг байдалтай зүйлийг бэлдэж гаргана. За тэгэхээр энэ маань өөрөө ийм барьцилтсан одоо бичээнийхаа дээр тогтцтой. Та өөрийнхөө хүсэж байгаа, эдгийг хүсэж байгаа бичээн дээрээ энэ зөгийн балтай хушгаа дээр нь ингээд тавиад өгч. За энийг бол бүх насныхаа хэрэглэхэд тохиромжтой. Одоо нэгдүгээрт энэ бичээний маань амтын сайжруулж байгаа. Хоёрдугаарт энэ зөгийн бал гэдэг маань өөрөө хүний биед ямар ач тустай вэ? Зөгийн балыг бол хүн болгон өөрийнхөө бодож эрүүл мэндэд сайн л гэж бодоод байдаг боловч зөгийн бал маань өөрөө яаж бүтэж гардаг юм бэ? Яагаад эрүүл мэндэд сайн бэ гэдгийг бас тэр болгон мэддэггүй. За тэгэхээр зөгийн бал их усүр нь бол энэ цэцгийн тоосонцор гэдэг чинь цэцгийн одоо үр гэсэн үг байгаа юм. Тэгээд цэцгийн үр хөврөлөхээр тэр нь бол өөрөө ямар ч бактерийг нэвтрүүлдэггүй, дархлааны эсрэг тийм нянгийг үржүүлэх боломжийг үүсгэдэг. За аливаа бүтээгдэхүүн муудна гэдэг маань бол ерөөсөө л тухайн бүтээгдэхүүн нь хүний биед юм уу гадны нөлөөнөөс хамаарат бохирдол ороод тэр нь одоо бүтээгдэхүүнүүдийг муутгачдаг. Тэгэхэд энэ зөгийн баланд орж байгаа тэр тоосонцрууд бол хизээч одоо өөрсдийн тийм одоо олон цэцгүүдийн үр хөврөлөөс үүсэж байгаа учраас өөрөө өөрийгөө хамгаалах тийм шин чанартай. Тийм учраас энэ зөгийн бал бол хүний биед дархлааг хамгийн түрүүнд дархлааг тогтоож өгч байдаг. Зөгийн бал нь бол хамгийн удаан хадгалагддаг шин чанартай хүнсний бүтээгдэхүүн. Судалгаагаар байдаг л Египтээс олсон зөгийн бал хамгийн удаан хадгалагдсан байдаг. Тэр зөгийн бал хичнээн хатсан байсан ч гэсэн түүнд агуулгадсан тэр тэжээлэг бодисууд, витаминууд бүгд дотроо байж исэн. За тэгэхээр энэ бол одоо ингээ өглөөний хоолнд идэхэд хамгийн хэлбэр одоо нэгдүгээр тушиг орсон байгаа. Хоёрдугаар зөгийн бал орсон байгаа. Гуравдугаарт энэ хүн өөрөө идэх дуртай бичээн орсон байж байгаа. Тэгэхээр энэ бол өглөөний хоолны хувьд бол нэгдүгээр тушиг орсон байгаа учраас энэ тарих одоо судасны системийг одоо дэмжих үйл ажиллагаатай. Хоёрдугаарт зөгийн бал орсон дархлааг сайжруулах. Гуравдугаарт тэр одоо энэ бичээнийхээ төрлөөс хамаарат хоол боловсруулах эрхтэн системд зөв эерэг үйл ажиллагаа явуулах ийм одоо өглөөний цайны нэг төрөл байгаамаа. За ингээ манай өглөөний цай бэлэн боллоо. За бүхэн сая та бүхэнд бүх насныхан зориулсан бас өглөөний хоолыг яаж өргөн бэлдэх вэ гэдгийг зааж өглөө. Одоо хүүхдүүдтэй зориулаад өглөөний хоолыг яаж урд нь сонирхолтойгоор хүүхдүүдэд хүргэх вэ гэдэг талаас нь үзүүлье. Ажмаа бол ерөнхийдөө жижигвтер нэмгээ автгаа ирчээд. За тэгэхээр хүүхдүүд маань бол аль болох амттай зүйл идэхийг хүсчээдэг учраас одоо алимыг бас жимс гэдгээр нь оруулж байгаа юм. За тэгэхээр энэ алимаа хийгээд за үүн дээр за баг зэргийн үзэм хийгээд за ингээд өглөөний хоол гэж хэлдэг cornflakes. За энэ cornflakes хийгээд за тэгээд үүн дээр зөгийн балыг нэмж өгөх хэрэгтэй байна. За тэгэхээр ер нь бол энийг анхаарах зүйл юу вэ гэвэл хүүхдийн зөгийн балны өдөрт хэрэглэх хэмжээ хүүхдийн 20-30 г байдаг. Тийм учраас тэрнтэйгээ уялдаатай ер нь 1-2 халбууд байх хангалттай. За тэгээ үүн дээрээ эхлээд ингээд жимснүүдээ корн эрдэнэштэйгээ холиод тасалгааны температур 50 сүү байх юм бол хамгийн тохиромжтой. Яагаад гэвэл зөгийн бал маань өөрөө 35-нд яг энэ шингэн байдлаа хадгалж идэг. Тийм учраас тасалгааны хэм буюу түүнээс үл ялэг халаасан сүү хийх юм бол тэр нь бол яг энэ зөгийн бал хурдан уусгадаг. За ингээд зөгийн балыг 0-оос 1 насны хүүхэд буюу 24 сар хүртэл хүүхдэд зөгийн балыг хэрэглэж болохгүй. Яагаад гэвэл зөгийн бал маань өөрөө хүүхдийн маань ходоод гэдс яг тэр зөгийн балыг боловсруулах тийм чадваргүй байдаг юм аа. Хүүхдтэй өглөөний хоолнд нь бэлдээд өгөхөд хүүхдүүд маань өөрсдөө хоолоо идэх
дур сонирхол үүрэн байх болно. Жишээ нь зүгийн балыг бол одоо хүүхдүүдэд бол ам гэмтэгт нь хэрэгэлдэг. Одоо тэр яагаад ам гэмтэхэд зүгийн бал хэрэглээд байгаа нэг бол тэр шархалсан шархнууд дээр зүгийн бал нэгдүгээр дөнгөр үүсгэж байгаа. Хоёрдугаар тэрийг эмчиж байгаа. Гуравдугаар гаднаас бохир нэмж оруулахгүй байгаа учраас энэ өвчин маань идгээд байгаамаа гэж ойлгох хэрэгтэй. За ингээд бидний өглөөний хүүхдийн бол бэлэн болсон. Зүгийн бал болон лимоноор хэрхэн гэрээ нөхцөл удаан хадгалж болох цай бэлтгэх вэ гэж хүргэж байна. Тэгээд зүгийн бал лимоно 2 хаваад За тэгээд шилэн савнд тагтаа шилэн савнд лимоно ийн. Лимоно дэвсэж хийгээд та одоо зүгийн балаа хийн. Лимоноосоо тэгээд ичээ. Зүгийн балаас. За энэхүү цаг бол одоо гэрээ нөхцөлд хийгээд нэг 7 хоног хадгалаад байхад бол хадгалах тусам амт өнөр нь ингээд шингээд айл улам гоё амттай болох тийм чанартай. Жохон удах тусмал ер нь бол амт нь ихтэй дэжгүй болж ирнэ. Зөвхөн балаас хийгээд одоо хүйтэн сэрүүний үйлрэлд бол ажилласаа гэртээ орж ирээд ч юм уу энэ бэлтгэсэн цайгаа хийгээд уухт бол хүйтэн сэрүүний сүүний үйлрэлд тохиромжтой. Нэмээд нэг амт өнөртэй нэмэж оруулахын тулд минтийг сонгосон байгаа. Минт нь бол их гоё юутэй гаатай. Минтийг бол одоо хүн болгоно л одоо гэртээ тарьчдаг энэ маш хурдан өрсөлдөг юм хурдан ургадаг. Ямар ч нөхцөлд бол гэрээ нөхцөл бол гоё ургадаг. Гоё өнөртэй. Минтийг тарьж гэртээ байлгаснараа л хүмүүнийг баян сэргээж өгч байдаг өнөр нь тийм чанартай ургамал. За ингээд үнээс хэсрээд за ингээд гэрээ нөхцөлд бол одоо энэ бол 3 хоногод бол амт өнөр нь бүр гоё болж ирнэ. Хөлтөд. Тэгэд эндээсээ аваад за нэг удаагийн амны албаар хийгээд халуун цайгаа хийгээд за ингээд бэлэн болж байгаа. Та бүхэндээ одоо хүүтүүн сөрөний үйлрэл эхэлж байгаатай холбогдуулан гэрээ нөхцөлд одоо гэрт гарын дор хамгийн баялбаг байдаг бүтээгдэхүүнүүдээр 3 төрлийн бүтээгдэхүүнээр хэрхэн гэрээ нөхцөл цай бэлтэх вэ гэдэг зөвлөгөө өглөө. Сайн байцгааны үзэгчтэй энэ өдөр одоо би та бүхэндээ зүгийн балны ач тус гэрээ нөхцөлд энгийн аргаар зүгийн балны маск хэрхэн тавих тухай зөвлөх гэж байна. За зүгийн бал маань өөрөө бол гайхамшигтай бүтээгдэхүүн, байгалийн гаралтай бүтээгдэхүүн маань зөвхөн гоо сайхны одоо зориултаагаар хэрэглээд зогсохгүй мөн эмчилгээний зориултаагаар хэрэглэгддэг юм аа. За зүгийн бал маань өөрөө арсыг одоо хоргоожүүлэх, за арсны цусан хам сайжруулах, арс цайруулах, тижээх, за гемоглобины үүсэлтийг одоо идэвхжүүлэх ийм үйлчлэгээнүүдийг үзүүлдэг. Намрын улирал байгаа учраас одоо арс хуурайших, улааж хорсох тийм ээ эсвэл одоо хит их батгаших ийм тохиолдол илбэг байдаг. Тийм болохоор өнөөдөр зүгийн балын маск сонгохдоо зүгийн балыг 5 г зүгийн бал, за 5 г сүв, тэгээд 5 г өндөгний цааныг сонгож одоо маск тавья гэж тавьж бэлдэж үзүүлэх гэж байна. За зүгийн бал дээрээс яг адил хэмжээтэй одоо сүг. За сүгээ бол хөөрүүлсэн сүв байж болно. Эсвэл одоо пакетлсан сүнүүд байж болно. Хооронд нь сайдар гутгаад за өндөгний цааныг юм уу өндөгний
одоо шарыг бас нэмж өгч болно. За энэ удаад бол өндөгний цааныг бол ялгаад авсан байна л да. За юуны тулд маск тавихаасаа өмнө төрүүлээд арьсаа, нүүрнийхээ арьсыг хүзүүнийхээ арьстай сайдар цэвэрлсэн байх шаардлагатай. Нэг төрлийн жигд болсон дээр одоо өндөгнийхээ цагаанаас хий. За өндөгний цагаан болон сүүгээ бол адил хэмжээтэй хийнэ гэж ярьсан. Бас хитрхи хийх юм бол шингэдэг нүүрэн дүрхэхэд жоохон тохиромжгүй байдаг. За зүгийн балыг маскыг тавихтаа тослог арьсанд бол ямар өөрчлөлт үзүүлдэггүй гэхээр тослогийг багасгах, одоо хоргоожуулах тийм ээ. Мөн хатаах үйлчлэгийг маш сайн үзүүлдэг. За ингээд маск маань нэгэн жигд боллоо тийм ээ. Одоо цэвэрсэн арьсан дээр зүгийн балтай маска тавья. За энэ хүний арьс бол ерөнхийдөө холимог арьстай хүн байна. Тийм болохоор би маска сонгохдоо зүгийн балан дээрээ сүү өндөгний цагааныг сонгож авсан юм. За цэвэрлсэн нүүрэндээ жигтгэн төрхөн. Жигтгэн төрхтөө ихэвчлэн маскыг тавихдаа яадгүй гэхээр булчингийн ширхгийн дагуу тавьдаг. За эхний удаадад дүрхээд бага зэрэг хатаад ирэхээр дахиж давхрал тавина. За маск тавихдаа бас нэг анхаарах юм нь юу гэхээр өөрийнхөө арьсыг хамгийн гол нь мэдэх ёстой. Өөрийнхөө арьсны төрлийг би ямар арьстай вэ гэдгээс хамаарат зүгийн балан дээрээ юу нэмж болох вэ гэдгээ сонгох ёстой. Хэрвээ цайруулах гэж байгаа бол дан зүгийн балыгаа балан дээрээс өндөгний цагааныг дангаар нь бас хийж болно. За хэрвээ тижэл өгөх гэж байгаа бол өндөгний шар дээр зүгийн балнаасаа хийгээд дээрэс нь оливын тос нэмж болно. Нүүрэндээ дүрхлээ давхар хүзүүнийхээ арьсанд тавилаа. Нүүрэндээ тавихаас гадна үсэн тос тавьж болно. Өөрөө чинь нүүрэнд одоо тавьсан маскнаас илүү гарах юм бол үлдэгдэл үлдэх юм бол санаа зовох юмгүйгээр үснийхээ хууханд түрхэж өгч болно. Үсэндээ бүр бас түрхэж өгч болно. Тэр маань юу гэсэн үг гэхээр үсэн давхар дижэл өгнө. Үс маш гоё зөөлхөн гялалтсан өнгөтэй олж өгдөг. За ингээд маск маань бэлэн боллоо. Одоо хүзүүний арьс болон нүүрний арьсанд тавьсан маска 15 мөн 20 минутын дараа угааж авах. За мэдээж хүндлэнгийн шинжилгээг бол амтлагаа гэдгээс илүү за мөн одоо лабораторид хийж байгаа химийн шинжилгээ гэдгээс илүү харагдах байдлаар нь шинжилж үзэхийг бид зорьсон байгаа. Ингээд хүндлэнгийн шинжилгээ одоо ямар байдалтай байсан бэ гэдгийг та бүхэнд хүргье. Манай Монгол улс хүнсний аюулгүй байдлын тухай хуулийг мөрддөг. Гэвч хүнс үйлдвэрлэгч болон импортлогч нар энэ хуулийг хэрхэн мөрддөг вэ гэдгийг ярих хэрэгтэй. Хүнсний аюулгүй байдлын тухай хуулийн 12-ийн 4 дахь заалт болон хүнсний бүтээгдэхүүний хаяг, шошго, сав баглаа бодол тавигдах шаардлагын дагуу бид нэвтрүүлэгт сонгосон 6 бүтээгдэхүүнээ хөндлөнгөөс шинжиллээ. Хүнсний бүтээгдэхүүн сав баглаа бодлон шошголон тавих нэг 14-5 заалт бол энэ бол бас хамаарна. Гол анхаарах ёстой юм хэрвээ энэ одоо байгалийн органик гаралтай бол тэр тэмдэглэгийг бол бас тавьж өгөх ёстой. За мэдээч зүгийн балан дээр бол илчлэг нь байх ёстой тийм ээ. За тэгээд сахар, нүүрс ус илчлэгийн энэ хэмжээг бол бас тавьж өгөх ёстой зайлшгүй. Ер нь зүгийн балыг хийхдээ ямар нэгэн байдлаар одоо амт өнгө үнээр оруулагч нэмсэн тохиолдолд энийг бол зайлшгүй тавьж өгөх ёстой. Хэрвээ яг өөрөө байгалаараа байгаа хүнсний бүтээгдэхүүнд хүнсийн ямар нэгэн нэмэлт хэрэглээг бол энийг бол тавьж өгөх шаардлагагүй шүү дээ. Хэрвээ нэмсэн тохиолдолд энийг бол тодорхой хэмжээгээр бол нэгэн стандартаа заагаад өгчихсөн учраас тавих ёстой. Хоосон зүгийн бал. Тус болны хувьд импортлогч компани тодорхойгүй. Бүх мэдээлэл нь багтсан сав баглаа боотлын хувьд шаардлага хангаж байлаа. Газар шим зүгийн бал. Тус зүгийн балны хувьд үйлдвэрийн аргаар гаргаж авсан зүгийн бал гэдгээр дурдсан ч эрүүл мэндийн мэдээлэлдээ сахарын агуулмжаа бичээгүй байгаа нь ойлгомжгүй, сахарын өвчтөй хүмүүст тохиромжгүй. Краснотравья импортын зүгийн балны тухай үйлдвэрлэсэн он сар өдөр тодорхойгүй, хадгалтын хугацаа тодорхойгүй, импортлогч тодорхойгүй, бусад заалтууд хэвэн. Видан зүгийн балны тухайд үйлдвэрийн аргаар боловсруулж үнэр амт оруулагч хэрэгэлсэн мөртлөө зүгийн бал хэмээн хаягдсан нь өөрөө хэрэглэгчийг төөрөгдүүлж байгаа нэг хэлбэр. Багро зүгийн балны тухайд байгалийн цэвэр зүгийн балыг хушмадны самартай хольж савлсан эрүүл мэндийн мэдээлэл болон бус зааврыг гарал үүсэлтэй хамт бичсэн хэдий ч бүтээгдэхүүний цэвэр жингид 120 мл 125 г гэх зэрэгээр төөрөгдүүлж бичсэн байлаа. Мис бол зүгийн балны тухайд импортлогч тодорхойгүй, сахар ус орсон, хэрэглэх заавар байхгүй, ямар нөхцөл хадгалах заалт байхгүй, нүүрс ус,
сахарын агуулмжийн хэмжээ байхгүй гэсэн үзүүлэлттэй байлаа. ЧАНАРЫН ЭРЭЛД Синий телевиз мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын хамтын бүтээл чанарын эрэлт нэвтрүүлэгтээ хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Манай нэвтрүүлгээр дамжуулан та зөгийн бал хэмээх бүтээгдэхүүний мэдээллийг талбараас авч чадаж байгаа байхаа гэдэгт итгэлтэй байна. За биднийг нэвтрүүлгээр хүргэж байх зуур бүхэл бүтэн 5 хоногийн туршид мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын лаборатори шинжилүүлсэн шинжилгээний манд хариу гарсан байна. За ингээд шинжилгээний хариу ямар гарсан хоёлоо анхаарлаа хандуулах уу. За ингээд үзэгчдэд дэлгэцэнд анхаарлаа хандуулцгаая. Нэвтрүүлгийн багийн сонгосон бүтээгдэхүүнд мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын харьяа үндэсний давлгаа лаборатори 7 төрлийн үзүүлэлтээр шинжилгээ хийсэн. Шинжилгээгээр 6 төрлийн зөгийн балны 60% буюу 4 нь стандартын шаардлага хангахгүй гэсэн хариу гарчээ. 9 сарын 25-нд 6 төрлийн үл мэдэгдэх зөгийн бал шинжилгээнд ирсэн. Бид эдгээр баланд ДМН-с 6293/2011 Монгол стандартын дагуу 7 үзүүлэлтээр шинжилгээг хийж гүйцэтгсэн. Зөгийн эцэцгийн шүүсийг сорж аваад гидсэндээ боловсруулад гаргахтаа ферментээр баяжигдаа гарсан тэр хэмжээг бол диасесын тоогоор илэрхийлдэг. 1, 2, 4 дахь зөгийн балан дээр бол диасесын тоо нь бол тэг гарсан. Диасесын тоо гэдэг нь бол тухайн зөгийн бал зөгийгээр дамжиж зөгөөний диасес гэсэн ферментээр баяжигдаж гарсан уу юу гэдгийг илэрхийлдэг тоо хэмжигдэхүүн. Энэ 3 балны хувьд бол зөгийгээр дамжигдаагүй хиймэл бал байх магадaltaй. 3 дахь бал 5 дахь балны хувьд бол диасесын тоо нь бол стандартынхаа шаардлаганд байх ёстой хэмжээнд бол гарсан. 6 дахь балны хувьд бол диасесын тоо нь байх ёстой хэмжээс бол бага гарсан. Мэргэжлийн хэлтийн байгууллага одоо хууль хэрэгжүүлэх үүднээс стандартын шаардлагыг хангах үүднээс бол хяналтыг тавьж ажилладаг. За хүнсний аюулгүй байдлын үндэсний давлгаа лабораторид хийгдсэн шинжилгээний зөгийн баланд хийгдсэн шинжилгээний дүнгээс харахад бол нийт 6 сар зөвөгдсөн байгаа. За энэ 6 сарцын маань 60% нь бол одоо стандартын шаардлага хангахгүй гарсан байгаа. За зөгийн балны ер нь одоо цэвэр зөгийн бал байна уу, гарал үүсэлтэн тодорхойгүй зөгийн бал байна уу гэдгийг бол диастезийн тоо гэсэн ийм шинжилгээний үзүүлэлтээр илтгэдэг. За энэ хийгдсэн шинжилгээний дүнгээс харахад бол 1, 2, 4, 6 гэсэн дугаартай сорьцууд бол стандартын шаардлага хангахгүй. Эдгээр энэ бол стандартаар заагдсанаар бол 5 хүртэлх одоо хувьтай байх ёстой диастезийн тоо. Шинжилгээний дүнд бол эдгээр нь 0 үзүүлэлттэй юм гарсан дүн байгаа. Монгол улсын үндэсний давлгаа лабораторийн шинжилгээний хариуг харвал хоосын зөгийн бал үйлдвэрийн аргаар боловсруулсан зөгийн балны амт үнэр оруулагчтай сахарын хэмжээх зөгийн бал биш буюу диастезийн тоо тэг буюу шаардлага хангахгүй гэсэн дүгнэлт гарлаа. Газар шим зөгийн бал мөн ялгаагүй үйлдвэрт сахараар найруулж зөгийн балны өнгө үнэр амт оруулагч ашигласан цэвэр зөгийн бал биш. Диастезийн тоо нь мөн тэг гэсэн үзүүлэлттэй байлаа. Раснотаврын зөгийн балны тухайд диастезийн тоо 19.4% буюу байгалийн цэвэр зөгийн бал гэдгийг бүрэн илтгэж байна. Видан зөгийн балны тухайд диастезийн тоо мөн л тэг буюу үйлдвэрт гаргасан өнгө үнэр амт оруулагч сахараар хийсэн зөгийн бал байлаа. Багра зөгийн балны тухайд диастезийн тоо 814 буюу байх ёстой хэмжээг хангаж байгаа. Ямар нэгэн нэмэлт байхгүй учраас шаардлага хангаж байна гэсэн дүгнэлт гарлаа. Польшийн Миспол зөгийн балны тухайд диастезийн тоо 143% буюу бага зэргийн зөгийн балны агуулмж байгаа хэдий ч цэвэр зөгийн бал биш. Мөн л үйлдвэрийн аргаар гаргаж авсан зөгийн бал гэсэн үг юм аа. Үзэгчдэд сэрэмжлүүлж хэлэхэд үйлдвэрийн аргаар гаргаж авсан дээрх зөгийн балнуудыг сахарын өвчтөй хүмүүс мэдэхгүйгээр сонгож хэрэглээд өвч нь улам сэтэрсэн тохиолдол байгаа учраас сэрэмжтэй байхыг зөвлөж байна. ЧАНАРЫН ЭРЭЛД За тэгэхээр бид бүтэн 14 хоногийн туршид нэг бүтээгдэхүүнийг сонгож аваад мөн адил нэр төрлийнхыг сонгож аваад иргэдээр болон хөндлөнгийн шинжээчдээр мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын лабораторид мөн технологич инженер зэрэг олон хүмүүсийн тал талын байр суурийг авч одоо зөгийн балыг үзэгч та бүхэнд илүү ойроос зөвлөгөөтэйгээр хүргэх ийм зорилгыг агууллаа. Тэгэхээр өөрийн сонгож авсан зөгийн балнаас жишээлбэл одоо супермаркетуудаар худалдаалагдаж байгаа Miss Paul гэсэн энэ зөгийн бал бол 11 сарын 3-нд хугацаанд дуусах гэж байна.
хугацаанд дууснаас хойш хэр удаан хугацаанд лангуун дээр байж болох юм? Ер нь иргэд одоо зөгийн бодлыг сонгохдоо юунд анхаарах ёстой юм? Тэгэхээр зөгийн бодлыг сонгохдоо нэгдүгээр хугацааг гаргах хэрэгтэй. Хугацаа гаргахаас гадна шингэн байдлыг харах хэрэгтэй. Хадгалалтаа 30-аас 35% хадгалах юм бол шингэн зөгийн бодол үргэлж шингэнээрээ л байна гэж боддог. Миний одоо нэвтрүүлгийн туршид анзаарсан нэг зүйл юу вэ гэвэл монголчууд маань одоо бүтээгдэхүүн сонгохдоо энэ орцыг ерөөсөө хардаггүй. Нэгдүгээр, хоёрдугаар энэ импортын бүтээгдэхүүн дээр энэ орцыг нь ерөөсөө ингэж орчуулж тавьдгүй айгүй алтай юм шиг. Ягаад гэвэл Монголын нийт иргэд бол англи хэлтэй, герман хэлтэй, франц хэлтэй биш шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ орцыг одоо бүх хүн уншаад авна гэхэд жоохон эрсдэлтэй, асуудалтай юм шиг санагдлаа. Дээрээс нь одоо дотоодын үйлдвэрийн зөгийн балнууд гэхэд элсэн сахараар одоо зөгийн балны өнгө амт өнөр оруулагчаар хийцэн хэдийгээр одоо орц найрлагаа тавьсан байгаа ч гэсэн энийг хүмүүс зөгийн бал гэдэг бичгээр нь уншиж сонгож аваад одоо сахарын өвчтэй хүмүүсийн өвчлөл нэмэгдсэн ийм тохиолдол байж байгаа юм. Тэгэхээр хүмүүс ерөнхийдөө нэг сонгохдоо одоо гаднах хаяг шошгыг бас сайн харах хэрэгтэй юм байна гэсэн дүгнэлт хийсэн зөв үү? Одоо яг одоо энэ орцсон дээр одоо яг байгалийн зөгийн болов үйлдвэрийн аргаар хийсэн зөгийн болов гэдгийг л ялгах хэрэгтэй. За ингээд энэ удаагийн нэвтрүүлгээр үзэгч та бүхэндээ бид зөгийн бал за тэр дундаа дотоодын үйлдвэрийн аргаар гаргаж байгаа за мөн гаднаас импортоор орж ирж байгаа нийт 6 төрлийн зөгийн балыг за шингэн шар гэдэг өнгөтэйгөр нь ялган одоо тал талаас нь шинжлэх хүрхийг зорилоо. За мэдээж бид дараагийнхаа нэвтрүүлгээр бусад та бүхний өмнө одоо асуудалтай сонголт хийхэд хэцүү байгаа хүнсний бүтээгдэхүүнүүдийг сонгож авах болно тийм ээ. Манай өнөөдрийн нэвтрүүлэг хөвгөр өндөрлөж байна. Дараагийн нэвтрүүлэг хүртэл дөрөв баяртай. Хэрвээ та бүхэнд санал гомдол асуудал байвал манай нэвтрүүлэгт шууд хандхад хангалттай. За баярлалаа. Чанарын ЭРЭЛД. Хүнс үйлдвэрлэгч, импортлагч аж ахуйн нэгж эргэн та бүхнийг хэрэглэгчдэд эрүүл ахуйн шаардлага хангасан чанартай бүтээгдэхүүн нийлүүлэхийг уриалж байна. Синийг телевиз мэргэжлийн хяналтын ерөнхий газар